асууж өгөлнө. За баярлалаа. Энэ удаа бол ажилтнаагаа танилцах шаардлагагүй өдөр насны мэрэгжлийн сайд нар томилогдож байна. За Нямбаатар болон Мөнхбаатар сайд нараас асуулт байна. Хууль зүйн асуудал дээр дотоод хэргийн чиг үүргээ илүү жин дарж хариуцнаас улбатаагаар хүний эрх шударга ёсны асуудлыг хуулиар шийдэх асуудал бол бас нэлээд өчир тутагталтай явж ирсэн гэж үздэг. Тэр ч одоо дотроо жишээлбэл хуулийг боловсруулах, хуулиар хуулийн хулгайг дасан зогсоох, хуулиар хөгжил дэвшлийг эдийн засгаа дэмжсэн бодлогыг одоо шийдвэрлэх асуудал бол нэлээд чухал байдаг. Тэгтэл одоо дотоод хэргийн чиглэлдээ илүү анхаарад, жишээлбэл хуулийг боловсруулдаг, шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаа шинж одоо үндэслэлтэйгээр боловсруулдаг хууль зүйн үндэсний хүрээлэн гэхэд 60 хүнтэй байсныг өнөөдөр 7-оос 8хан судлаачтай болгоцсон байна. Тэгэхээр ийм тархины багтаамжтай ийм одоо жижиг байдлаар хууль тогтоомжийг боловсруулах асуудал бол цаашаа үрдүнд хүрэхгүй баха гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас Нямбаатар сайдаас энэ асуудал дээр ер нь ямар бодлого барих вэ гэдгийг болж өгвөл амлалт авчмаар байна. Тархийн бол нэлээд тийм зузаатгах, томруулж, бэхжүүлмээр байна. Салбарын эрдэмтэн судлаачдыг хууль боловсруулах асуудал дээр нэлээд татаж оруулж мэрэгжлийн болгомаар байна гэсэн ийм асуулт байна. За Мөнхбаатар сайд дээр өнгөрсөн хугацаанд энэ улсын их хурлаас батлсан бодлогын хууль тогтоомжуудыг бас салбарын яамд том толгой гаргаж хэрэгжүүлэхгүй явж ирсэн асуудал байгаа. Жишээлбэл газрын багц хууль тогтоомжийг иргэний хуульд нийцүүлээд оруулж ирээ гэдэг үргийг 2 жилийн өмнө улсын их хурлаас тогтоол гаргаж өгөгдсөн. Одоо болтол барилга отоогуултын яам оруулж ирээгүй. Улсын их хурлын шийдвэрийг санаатайгаар эсвэлдээр хэрэгжүүлэхгүй. За мөн улсын их хурлаас батлсан бүртгэлийн багц хуулийн хүрээнд Open Data бүртгэл цэгийн сайтн дээр газрын бүх мэдээллийг ил тод болгоно гэдгийг 2 жилийн өмнө хэрэгжүүлсэн байх хэвээр хууль баталсан хэрэгжүүлэхгүй байна. Яагаад газрын албаныхаа өнөөдрийг хүртэл одоо санаатаагаар хууль тогтоомжийг хэрэгжүүлэхгүй, хаан хинийхээ нэр дээр энэ газар 80-аар нь 1 хүн, 90-аар нь 100-аар нь хэдэн гаагаар нь авчаад газрын наймыг мап болтлоо бугшуулад ингээд байж байгаа халахлаад хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа гэдэг дээр анхаарах хэрэгтэй. Нямбаатар сайд маань энэ асуудал дээр хэрвээ хуулийг санаатаагаар хэрэгжүүлэхгүй байгаа хүмүүс тэр энэ бол албан шалын гинт хэрэг. Шууд хариуцлага тооцож хуулийн хүрээнд арга хэмжээ авч явах хэрэгтэй гэж үзэж. За Нямбаатар болон барилгын сайд маань нэг хамтарч нэг асуудлыг бас шийдээсэ. Энэ бол газрын багц хууль. Газрын багц хуулийн реформ хийх хэрэгтэй. Улаанбаатар хотод одоо Монгол улсын хэмжээнд үндсэндээ 580 мянган орон сууц өмчлөгч байж байгаа. Энэ орон сууц өмчлөгч нийтийн орон сууц өмчлөж байгаа хүмүүсийн доорх газар нь өнөөдөр хүртэл орон сууц өмчлөгчдийнх нь эзэмшил биш байгаа. Зарим нь сөөх мэдж байгаа, зарим нь газрын одоо барьсан барилгын компаниуд нь мэдлэлтэй байгаа. Эннээс олболоод газар байхгүй. Одоо Улаанбаатар хотын хамгийн том хороо бол 26 дугаар хороо. Нэгч улсын мэдлийн цэцэрлэг сургууль байхгүй. 20 мянган хүн амтай. 20 мянган хүн амтай өртлөө Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо нэгч сургууль байхгүй. Төвжирл үүсэхгүй байх. Яагаад тэр нэгч газар байхгүй. Тэгээ ийм байдлаар төлөвлөлтийг одоо хийж цаашаа явах аргагүй болсон. Энэ бол ерөөсөө ашиг олох зорилготой орчноо боддгоо зөвхөн мөнгөө бодоод барилга оройл зарж байвал илүү өндөр илүү одоо үнтэй барилга оройл зарж байвал болоо гэсэн ийм одоо хот төлөвлөлтийн бодлого явагдсан. Тийм учраас одоо барилгын асуудал бол цаашдаа хүний бодсон, орчноо бодсон, оршин суугчдаа бодсон. Ийм одоо хот төлөвлөлтийн бодлого байх хэвээр. Тэгээ та бас Баянзүрх дүүргийн засаг даргаар ажиллаж байсан Мөнхбаатар сайд хотын засаг даргаар ажиллаж байсан. Яг энэ Баянзүрх дүүргийн 26 дугаар хороон дээр би бол танаас нэг амлалт авчмаар байна. Одоо энэ дээр дөрвөн газар байна. Энэ дөрвөн газар нь дөрүүлээ газрын тухай хууль заасан хугацаагаа хэтрүүлсэн байна. Юуч байхгүй зүгээр хадгалаад зарах гээд байгаа. Эний газрын хууль заасныхан дагуу хурааж аваад сургууль барьмаар байна. Улсын төсөвт бол мөнгө суулгаад байдаг, газар байдгүй. Та энэ дээр яг ямар бодлоготой байгаа гэсэн юм асуулт байна. За баярлалаа.
Эхлээд хууль зүйн дотоод хэргийн сайдад нэр дэвшсэн Гишгэгийн Нямбаатар гишүүн асуултанд хариулан дараа нь Бэгжүүн Эмгүүбаатар 1-р хүрээнд. За баярлалаа. Энэхүү гишүүний асуултанд хариулъя. Хууль зүйн дотоод хэргийн яамны бас нэг томоохон чиг үүргүүл нийгмийн хөгжлийнхээ хурдстай уялдуулж хууль тогтоомжийг босронгуй олгох шинжлэх ажлыг цаг тутам хийж хэрэгжүүлэх хамгийн том чиг үүрэг байгаа. Түрүүн би бас хэлсэн бид 98 оны эрчим шинтгэлийнхээ хөтөлбөрийг дүгнээгүй. Эрчим шинтгэл хөтөлбөр 2 гэдгээ боловсруулаагүй байгаа. Тэгэхээр цаашид бид нар эрчим шинтгэлийн хөтөлбөр 2 гэдэг ийм бодлогын баримт бичгийг нийт тэргуүнд боловсруулж Монгол Улсын Их Хурлд танилцуулах ийм шаардлагатай байгаа. Энэ хүрээндээ хууль тогтоомжийг босронгуй олгох, хүний эрх хэрэгчлөөг хангах, хууль тогтоомжоор дамжуулж эдийн засгийг эрчимжүүлэх энэ бодлогын асуудлууд хийгдэх учиртай. Өнгөрсөн жил Орос улбооны улсын хуульчдын холбооны удирдлагууд Монгол улсад айлчилсан. Энэ хүрээнд бас би хууль зүйн байнгын хорооны даргын хуваар Орос улбооны улсын хууль зүйн яамны дэд сайд болон холбогдох бас удирдлагуудтай уулзалт хийж харилцсан бас санал солилцсон. Энэ үрээнд Орос улбооны улсын эрхцүүн шинтгэлийн хөтөлбөрийн үргэлжлэл хийгдэж байгаа. Тэр дундаа иргэний эрхцүүн салбар, хувийн эрхцүүн салбарын хууль тогтоомжийн шинэчлэлүүд амжилттай хэрэгжсэн талаар туршлагаа бас бидэнд хуваалцсан. Бид 2002 онд иргэний хууль тогтоомжоо шинжилсэн. Харамсалтай нь энэ иргэний хууль тогтоомжийг өнөөдөр нийгмийн амьдралд хэрэгжүүлэх, арилжааны хилцээр хийхэд бас тодорхой хүндрэлүүд бизнес эрхлэгчдэд учирч байгаа. Гадаад дотоодын хөрөнгө оруулагчтай хамтран ажиллахад манай энэ иргэний эрхцүү, олон улсын иргэний эрхцүүн хууль тогтоомжууд маань гадны хууль тогтоомжуудаас зөрчилдөх зүйлүүд их байна. Шүүхэд иргэний маргааныг шийдвэрлэхэд олон янзын ийм жишиг тогтоож байна гэдэг ийм шүүмжлүүд байгаа. Тийм учраас таны хэлсэнчлэн энэ хууль тогтоомжийг болсонгүй болгох, салбарын эрдэмтэн мэргэдэг урж оролцуулах энэ тал дээр илүү анхаарч ажилланаа. Хажууд байгаа энэ хууль зүйн үндэсний төвийг хууль зүйн үндэсний төв төвшөнд аваачиж судалгааны тал руу нь илүү түлхүү ажилуулах, оронтойг нэмэгдүүлэх тал дээр бас анхаарах гэж бодож байна. Энийг одоо би бол амлалт гэж та амлаарай гэсэн. Тэгээд ямар ч юм энэ тал руу анхаарч хууль зүйн үндэсний төвийг илүү судалгааны төвшөнд чиглүүлж ажиллана гэдэг бас энэ асуулт хэлий. Тэр open data хэрэгжихгүй байгаа гэдэгтээ тантай санал нэг байгаа. Өнөөдөр энэ Улаанбаатар хотод олгогдсон газрын мэдээлэл, улсын бүртгэл, газрын алба хооронд мэдээлэл солилцож байгаа боловч иргэдэд энэ мэдээлэл нээлттэй ил тод болохгүй байгаа тал дээр анхаарч ажиллая. Сая Мөнхбаатар сайд бүтээр та Мөнхбаатар нэр дэвшигч бүтээр тус хандаж хэлж байгаа шүү. Хэрв томилогдвол энэ газрын багцуулыг хэрэгжүүлэх, шинжлэх энэ ажлууд дээр хамтарч ажиллаарай гэдэг ийм зүйлийг хэлсэн. Энэ дээр анхаарч ажиллая. Баярлалаа. За, Барилга хот байгуулалтын сайдад нэр дэвшсэн Бэгжүүн Эмгүүбаатар 1-р микрофон дээр асуултанд хариул. За, энэ хүү гишүүний асуултанд хариулъя. Газрын багцуулыг төслийг бид босруулаад энэ хаврын чуулганд өргөн барьж амжаагүй л дээ. Одоо энэ намрын чуулганд бид өргөн барихаар бол бэлдсэн байгаа. Газрын хууль одоо үндсэн суурь хууль. Тэр утгаараа бас олон салбаруудын бид уялдаа хангаж айлуулах талуудын хэрэгжихийг хангаж үндсэн суурь хуулийнхаа шинжилсэн багцлыг бид нар одоо шинжилсэн багцаар нь бид нар тун утгаас өргөн барина. За, бүртгэлтэй холбоотой асуудал ер нь газрын харилцаа алхам алхмаар сайжирж байгаа л да. Одоо бол аймаг нийслэл Сүмд үүргийн засаг дарга нар газар зохион байгуулалтын төлөвлөгөөгөө иргэдийн урлаар батлуулсан бол тэр нь одоо манай газрын харилцааны онлайн бүртгэлд орж засаг дарга нар газар олгохдоо зөвхөн тэр зохион байгуулалтынхаа төлгөөнд олгодог ил тоддоо нээлттэй зарлагдаж болсон. Өмнө одоо бас энэ ажлууд бол ил тод байдаггүй байсан бол бид нар нэгдсэн сүлжээнд оруулж хариулах газрын олголтыг ил тод болох асуудлаар бид нар бол анхаарч ажиллаж байгаа. За, Улаанбаатар хот дээр бас тулгамж байгаа асуудлууд байдгаа. Ялангуяа Улаанбаатар хотын газар олголтын асуудлууд, тулгамжсан асуудлууд та сая дурж байгаа 24-р 26-р ороо өнөөдөр Монгол улсын төвлөрөл их болсон байгаа. За, энд бас одоо бид нар яг үн дээр нь Улаанбаатар хот улааны шумаа дагаад баригдаж байгаа л да. Тэр нь Улаанбаатар төвийн 6 дүүргийн нэг 40% л байдаг. Улааны шумаа дагаад тойрол босч л байгаа. Ер нь цааштай барилгын хот байгуулалтын зүгээс Улаанбаатар хотыг бол задлах ашиг барьж байгаа. Өөрөөр хэлбэл одоо сүүлийн 40 жил өргөн баригдаагүй шинэ хотуудыг барих, шинэ 100 мод майтер хотуудыг бид нар бас ажлын байртаа задлах байдлаар энэ хотын төвлөрлөлийг задлах асуудлууд бид нар бол үе шаттай
гинэ гэж ойлгож байгаа юм аа. Тэгэхээр 26 дугаар хороон дээр ба тэр газрын асуудлуудыг бид нар судалж үзье. Тэгээд хууль нормынхан дагуу эхнээсээ авахдаа нөгөө хэсэгсэн төлөвлөлтөө баталж өгөхдөө сургууль соёог нь баталж өгөөгөр олголтууд явцдаг явцсан байсан учраас одоо ингээд араас нь их асуудлууд хөндөгдөж байгаа. Яг энэ жишээ бол дахиад яаран дээр хөндөгдөж байгаа. Одоо байгаль орчны мэдл газард байдаг газрууд нь хийгцээр байгаа. Дахиад бид нар энэ үерийн усны 70 зам тараасаа авч үлдэж чадахгүйгээр алдаж байгаа нэг алдаануудыг бид нар хотын захиргаатай хамтарч ийнэ гэж ойлгож байгаа маа. Яамны зүгээс бол Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө 20-40 оны төлөвлөгөө бид нар бол засгийн газараа батлуулж өгсөн. Энэ одоо хотын ерөнхий төлөвлөгөө хэсэгжсэн ерөнхийлөгөөтэй хамтарч Улаанбаатар хотын тав засаг дарганы тав газартаа хамтарч бид нар энэ асуудлуудыг бас хот өвлөлтийн үед бол хамтарч шийдэж ажиллана гэж ойлгож байна. За одоо эрхэм гүшүүн